хэрэгтэй. Монгол Улсын Засгийн газраас 2022 оны 11 дэх 28-ны өдөр Улсын Их Хурлын өргөн мэдүүлсэн айлчлалын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын Их Хурлын 2023 оны 4 сарын 27 оны 28-ны өдрүүдийн чуулган нэгдсэн уралдаанаар хэлэлцэн шийдвэрлэж төслүүдийн эцсийн хэлэлцүүлэг бэлтгүүлэхээр эзэнсгийн байнг орон шилжүүлсэн. Тус байнг орон 2023 оны 5 сарын 3-ны өдөр уралдаанаар дээрх чуулганы дээрх хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэг бэлтгэсэн тухай асуудыг хэлэлцээд чуулган нэгдсэн уралдааны анхны хэлэлцүүлгээр санал хурааж олонхын дэмжлэг авсан сандуудыг хуулийн төсөлд нэмж тусган төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг дэс дараал бүтэн шинжтэй засруудыг хийлээ. Улсын хуулийн чуулган нэгдсэн уралдаанаар төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед төслийн зарим зүйл заалтыг гүйцэн босруулах чиглэлийг уралдаан даралчаас хүсний дагуу Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ийн 2-1 заасныг баримтлан 15 зарчим зүйлтэй санал мөн хуулийн төслийн зарим зүйл заалтар дахин санал хураах шаардлагатай гэж үзсэн тул Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 42 дугаар зүйлийн 42-ийн 2-3 заасныг баримтлан 17 зарчим зүйлтэй саналыг саналаар санд хураалт явуулж байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос дээш хувийн сандар тус тус дэмжсэн болно. Нэгдсэн уралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын санал олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналуудыг төсөлд нэмж тусласан эцсийн хэлэлцүүлэг бэлтгэсэн төсөл байнгын орооны танилцуулга зарчмын зөрүүтэй саналын томьёо олоодыг бэлтгэн та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ айлчлалын тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл айлчлалын тухай хууль хүчингү болсон тооцох тухай иргэний хувьд өөрчлөлт оруулах тухай аж ахуйн нэгжийн орлого албан тэрэм тухай нэмэлт өөрчлөлт оруулах тухай зөвшлийн тухай нэмэлт өөрчлөлт оруулах тухай нэмэгдсэн үртгийн албан дотор хувь нэмэлт өөрчлөлт оруулах тухай амьтны тухай нэмэлт өөрчлөлт оруулах тухай байгалийн нөөц ашигны төлбөрийн тухай нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын тэмцлийн тухай хувь нэмэлт өөрчлөлт оруулах тухай тусгай хамгаалалттай газар нутгийн тухай нэмэлт өөрчлөлт оруулах тухай төсвийн тухай нэмэлт өөрчлөлт оруулах тухай төслүүдийн эцсийн хэлэлцүүлэг бэлтгэсэн талаар эдийн засгийн байнгын орны танилцуулга зарчмын зөрүүтэй саналуудыг хэлэлцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг эцэлэн баталж өгөхийг тав хүн өсөж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.